Хатан болон энэ Монгол төржээ. Эх орноо хамгаална гэж эр цэрэгт иржээ. Өвөг дээдэс байлдсан газар нутгаа тэлэх гэж, өөрөө би хойч үедээ тэр бүгдийг хэлэх гэж төрсөн билээ. Одоо би дайчин ирсээ туулаад үзье. Туулж өнгөрүүлсэн тэр агуу түүхийг дуулаад үзье. 13 дугаар зуунаас эхлэн Монгол цэрэг дэлхийд Ази, Европын орнууд бидний өмнө мэхийн. Морьтон цэргийн уламжлал бидний цусанд өвлөгдөнө. Монгол цэрэг орчин үед миний дуугаар хөглөгдөнө. Зэвсэг түчин зүтгэж яваа аав ээжийн хайртай хүү, зэрэгцэн алхаж яваа азтай одтой Монгол хүү. Ирак, Япон, Косово энхийг дэмжиж харагдана. Чаазуудаа Сьерра Леоны халуун наранд шарагдана. Гэсэн хэдий ч Монгол цэргийг мохоож чадахгүй. Цэрэг эрсийн алдар гавьяаг дэлхийн хэзээ ч мартахгүй. Ирак, Япон, Косово энхийг дэмжиж харагдана. Чаазуудаа Сьерра Леоны халуун наранд шарагдана. Гэсэн хэдий ч Монгол цэргийг мохоож чадахгүй. Цэрэг эрсийн алдар гавьяаг дэлхийн хэзээ ч мартахгүй. Эх орны торгон цэргүүд үүргээ аваад морддог. Эхнэр хүүхэд аав ээжээсээ 6 сараар холддог. Зарим хүний боддог шиг ажиллагаа нь амар биш. Зорилго нэгтэй залуучуудад энэ хатуу самар биш. Хойноо би харах мөртөө хойч үедээ хэд хүүхдээ хаа ч гэсэн хүрсэн газар дуусаагүй би явах зүүхтэй. Эвстэй цэрэгт би хүчээ өгсөн том түүхтэй. Энэ Монгол орныхоо нэрийг өргөх үүрэгтэй. Ирак, Япон, Косово энхийг дэмжиж харагдана. Чаазуудаа Сьерра Леоны халуун наранд шарагдана. Гэсэн хэдий ч Монгол цэргийг мохоож чадахгүй. Цэрэг эрсийн алдар гавьяаг дэлхийн хэзээ ч мартахгүй. Ирак, Япон, Косово энхийг дэмжиж харагдана. Чаазуудаа Сьерра Леоны халуун наранд шарагдана. Гэсэн хэдий ч Монгол цэргийг мохоож чадахгүй. Цэрэг эрсийн алдар гавьяаг дэлхийн хэзээ ч мартахгүй. Тэр орос халдаад ирэхэд буудаж олсон оноотой, Самбуу юндан атсаа дэлхийд хийсэн гавьяатай, таван толгойд бэлтгэл хийхэд тоостой бол шороотой, зориод очсон газар минь хаяа цастай бороотой, тэнгэрдүүлэг шүхэрчинтэй тэгээд бас холбоотой, Тэнгэрлэг залуучууд мань зорилго нэгтэй золбоотой, үе үеийн дайчдынхаа алдар гавьяаг өргөцгөөе, цэргийн хар сүүлдэндээ тангараг мөргөн мөргөцгөөе. Ирак, Япон, Косово энхийг дэмжиж харагдана. Чаазуудаа Сьерра Леоны халуун наранд шарагдана. Гэсэн хэдий ч Монгол цэргийг мохоож чадахгүй. Цэрэг эрсийн алдар гавьяаг дэлхийн хэзээ ч мартахгүй. Ирак, Япон, Косово энхийг дэмжиж харагдана. Чаазуудаа Сьерра Леоны халуун наранд шарагдана. Гэсэн хэдий ч Монгол цэргийг мохоож чадахгүй. Цэрэг эрсийн алдар гавьяаг дэлхийн хэзээ ч мартахгүй..